Эрүүл энх аж аргал хүсье. Та урт удаан нас бидний одоо цагаан сар болгоны дараа ингээд хүлээж авч уулзах явах болтугай гэсэн ёроолыг тавья. Тэгээд. Аа, ерөө шигтэй. Одоо өгнө тэг. За ингээд За ерөөл дотор шүү. Ерөө дотор шүү. Тэгээд бас анги хамт олноос бас цагаан сарын бэлэг барьж байгаамаа. Энэ дээр бид хэд вэ дээр нь ган тулга ирж чадсангүй. Аа гавыг ирж чадсангүй. Нэмсүрэн гэж ирж чадсангүй. Монголын эрдэнэлг ирж чадсангүй. Ондоо юм бус нь хүрээд ирлээ. Ингээд энийг би бид бүгдийн нэрээр өмнөөс бол нэр чадаагүй хүмүүхийн нэр өмнөөс танд гардуулъя. За баярлалаа. Сүйдэр нас хоёр намхан болсон. Одоо тэгээд амгалан байж байгаа зовлгүйгээр газарсаа явмаар байна. Тэгээд та нартай ажлын амжилт, эрүүл энх, үр хөгжлүүдийн сайн сайхны төлөө энэ хонцыг оргиё. За ерөөл дотор За шүү. ерөөл дотор. Утаслаараа. Хотлон жилийн цагаан сар гинэ. За тэгээд багш минь урт удаа наслаараа гэх ингээд Тэгээд цавга. За урт наслаарай. лавга лавга үлдчихэд яа. Савга өчөж сувгаагүй. Би тулгаагүй тулгаагүй. За урт наслаараа. Нэгээс илүү байх. Цэцэн бол нэг тоохгүй. Таа дунд идээд ядгүй. Асуудалгүй. Ben сонсгоо. Сайн дааж байгаа. Ховдын байгаль орчноо нөгөө хэнэш юуна яврымла мэрэгжлийн хяналтын газрын үлсүү тэр юм чинь цам хоорондоо хөрөж. Холбоосгүй юм гэж огт Нэг баг байна. л та баг болсон тийм. Яаж бодоос цэцэрлэг дотор Чи кинон тавдаа юу тань гэж байх вэ? Багштай бид энэ лав лавжа бид хэд үлээ нэг бид гурвын нэг гой зураг Бид гурвын ёстой гоё зураг байдаг шүү. шүү. Сэтгүүл дээр Кинон дээр гарсан юм уу? Үгүй байхгүй. Байхгүй Биш бүр биднэрээс үйл үйл. Сүүлийн юм. Надаас нэг л зүй байхгүй 89. 89 юм уу? Оо та чи 90 хүрсэн юм шүү. Харин гүйлсэн. Миний ганц хасаг найз. Нэг пианоны үзэгч юм уу хийгээд байдаг газар чинь юм байна. Сам эсээр хэлдэг ш. Хоол хийж идэхэд авчиж өгнө. Тэгэхээр миний багш мөн байгаа. Юу за, юу за. Салаалын авч. Багшаас багш төр Сонгон Багшаа багш. багшаас багш төрдийн юм л да. Нэр манай ингэ тэгээд пом дээр өгөрцөө. урамдаар одоо бимба Би хэрэг хийж Нэг мод байд юм уу? Хот мэд талаар үзсэн гаргаж өглөө. байна гэж. Өөр байгаа юм байна л да. Нэг мод байгаа юм уу? Багшийн дээр. Юм юм Өчтгөө байсан ч энэ л тэгжил оролдох хэрэгтэй байсан юм шиг. Энэ хүний яриагаар бол. Герман дарах. Кодон тийг. Кодон. Ер нь нэг зурлаач те яг ч. Танаас заавал Шууд хавцтай өгсөн бака. Баталгаажуул гараад. Дуртай газраа. Тэгээ тараачаад эсвэл нөгөө нэг хил мэд рүү гарч нөгөө юу үзэн тэр зам хилийн зам мам үзэн гэсэн хүмүүс дураараа тийш. Аа, дураараа, яг үнэ. Яг уцхан байна. Яг үнэ. Тэр нь зур чөлөөтэй. Ажил их. Нутаг уцхан буцлаа. Тий. Хил рүү явах нь явлаа. Хил рүү явбал бас Сум руу алтан руу явах нь явлаа. Бата хэлж гин үү? Тэгээд тэр хүн айл ямар л сар хугацааны ажил байл гэдэг. 92 93 95 онд баруун талаар хил гарснаас хойш 26 оны 95 оноос хойш баруун талаар хил гараагүй шүү дээ. 20 26 оны хэдэн сар. Уул нь нэг бол Батүлзээ тэрүүгээр энэ жил болгоод Малчин нэмийнхийг тэр жилд нь болгоод зөрүүлэл зөрүүлж болж байгаа. Нэг дор хийсэн. Нэг дор хийсэн Нэг дор хийсэн дээрээ одоо тэгээд тэгээд уснаас тий. нэг дор хийгээд одоо тэгвэл жоохон Олон байсан дээр нь тэгсэн Гэхдээ дээ. чамд бүр ашигтай. Төгсгөлийн тим юмд оруулаад Ойр чиний ажил хөнгөл өвчтөн. Ойр ойрхон уулзна гэж байгаа бол гэдгийг л та нар санаа гаргасан байсан шүү дээ. Тангаа мэдж байгаа л да. 2 жил, 5 жил биш Ямар 3 жил, хүндтэй гин. 4 2 жилээр ингэж уулзсан. Тэгэх юм бол Баярлалаа. бас 2 3 жилээр эргээд уулзсан. Тэр ядах юм байх. Тэ. За.